Багц сурчлах танд хүргэе. Монгол Улсын ерөнхийлөгч Элбэг Дорж зэвсэг түчний ерөнхий командлагчийн хуваар инхийг сахиулах ажиллагааны бий бүрэлдэхүүнийг хүлээвч уулцсан байна. Инхийг сахиулагчдын гэр бүлийг дэмжих төв оны өмнөхөн байгуулагджээ. За төвийн зорилго нь дэлхийн халуун цэгт үүрэг гүйцэтгэж байгаа дайчдад сэтгэл санаа, нийгмийн оюун санааны дэмжлэг үзүүлэх. За итгэл найдвартай ар тал нь байх бол зорилготой ажиллаж ирснийг танилцуулж байна. Тэдний зүгээс өнөөдөр ерөнхийлөгч Элбэг Дорж хандаж хүсэл тавьсан юм аа. За тухайлбал инхийг сахиулагчдыг гадаад улс оронд үүрэг гүйцэтгэж байх хугацаанд ар гэрийнхэн үр хөвгт нөгдөж зовсон үедээ цэргийн төвг асипталаар эмчилүүлэх, за уншлахын үйлчилгээнд хамрагдах хүсэлтэй байдгийг уламжллаа. За мөнгөний төвийнхэн батлан хамгаалах ям зэвсэг түвшний жанжир штабтай уялдаа холбоотой ажиллах ар гэрийнхний нийгмийн асуудалд анхаарах зэрэг сэдвэр мөн санал дэвшүүлжээ. Нөхөн сэргээхдэг тэр чи одоо зүгээр нэг тийм аж ахуйн үйл ажиллагаа болцсон яваад очихоор үйдэс нь мөнгө нэгтэг гэх нэг бах шүүмжил байгаад байгаа тийм ээ. Өдөрт бараг 90,000 төгрөг энэ төр гэж нэгтэг. Бусд орнд бол тэр 90,000 төгрөг биш, гэр бүлтэй нь очиж амраагаа тэр нь тэр зардал дотор ордог байхгүй. 7 хоног, 14 хоног, сар одоо би ч дундуур нь дайраад гарлаа. Үнэхээр тийм. Одоо энэ ар гэр энд хичнээн хүнд бас л амьдрал хөндлөл байгаа шүү дээ. Энд бол хүлээдэг. За тэгээд энэ залуу улсууд бие биенээ хүлээдэг, харилцаа холбоо муутай байдаг. За тэндээс айлуулах нэг юм харилцаж холбодог. Тэг хамгийн маш их төвчээр шаардж байгаа шүү дээ энд. Монгол Улсын ерөнхийлөгч Элбэг Дорж өөрөө цэргийн хүн, мөн зэвсэгт хүчний ерөнхий командлагч. За хүүн өмнөд Судан улсад инхийг сахиулаад ирсэн. За тиймээс инхийг сахиулагчид тэдний ар гэрийн зовлон жаргалыг ойлгож мэдэрч ажилдагт нь баярлаж байгаагаа төвийнхний зүгээс илэрхийлсэн. Монголын дайчид инхийг сахиулах үйл ажиллагаанд оролцоод 10 жил болох хугацаанд 7 оронд давхарцсан тоогоор 6,000 гаруй инхийг сахиулагч үүрэг гүйцэтгэж, өнөөдрийн байдлаар 1,300 зэргийн албаагч үүрэг гүйцэтгэж байгаа юм байна. Өнөөдрийн улс төрийн үр дүнд Монголын зэвсэгчний ерөнхий командлагч маань одоо бид бүхэнд үүрэг өгч, ерөн төрийн бус байгууллагатайгаа хамтран ажиллаж чаашд бас тодорхой хэмжээний нөхөн ангалт, нөхөн сэтгэлж нөхөн төвийг байгуулах, мөн энэ дээр бол хамтран ажиллах, бие бүрэлдэхүүн судлааг нарийн гаргаж ер нь ар гэрдэн дэмжлэг үзүүлэх, мөн одоо эмнэлгийн төсөлцөө зэргийнхэн төвөмлөгтэй хамтран ажиллах талаар яригдлаа. Одоогийн байдлаар төрийн сангаас инхийг сахиулагчдын санд 7.9 тэрбум төгрөг төвлөрүүлж захиран зарцуулах хэрэг авчээ. Санд байгаа нийт мөнгө 20 тэрбум төгрөг төрсөн гэлээ. За үүнийг тухайн жилийн төсөвт суулгаж сангийн амнаас зөвшөөрснөө дагуу зарцуулдаг байна. Инхийг сахиулагчдын чиглэлээр авч явуулж байгаа хэрэгжүүлэх арга хэмжээтэй холбоотойгоор засгийн газарт чиглэл болгосон зарлаг гаргахаар ажиллаж байгаагаа ерөнхийлөгч мөн энэ үеэр танилцуулсан. Инхийг сахиулах үйл ажиллагаанд батлан хамгаалах зэвсэг түвшний салбарын үндсэн ажлын нэг. За том бодлого байх ёстой мөн дүрц юм. За инхийг сахиулагчдыг нэг бүрээр нь бүртгэх, инхийг сахиулагчдын нөхөн сэргээх төв жинхэнэ утгаар нь ажилуулах, ар гэрт нь анхаарах зэрэг асуудлыг албаны хүмүүст хандаж хэллээ. Цаашдаа инхийг сахиулах үйл ажиллагааны бааз зэрэг нэмэгдүүлэх, бусад улс орнтой хамтарч зэргийн эмнэлгийг өндөр түвшинд хүргэх зэрэг ажил төлөвлөж байгаа юм байна. За инхийг сахиулагчдын ар гэр, үр хүүхдэд зэргийн төв эмнэлгээр үйлчлэх бүрэн боломж бий гэлээ. Монгол Улсын ерөнхийлөгч Элбэг Дорж Монголын бурхан шашинтны төвийн тэргүүн гандан тэгчлэн хийдийн тэргүүн хам гавж чой жамцыг хүлээвчүүлслээ. Төрийн тэргүүний санаачилсан ухаалаг төрийн бодлогыг дэмжиж байгаагаа илэрхийлээд Монголын бурханы шашинтнуудын зүгээс Монгол иргэдийг боловсралтай мэдлэгтэй болгох тухай саналыг ерөнхийлөгчд тед дэвшүүлж байна. Монголын бурхан шашинтны төв гандан тэгчлэн хийд шашин номынхан лам хуврах сүм хийдүүд бүгдээрээ том төрөөс ухаалаг төр рүү гих төрийн тэргүүний бодлогыг дэмжиж байгаагаа уулзалтын эхэнд тодтгсон. Чой жамц хам хэлэхтэй Монголын бурхан шашинтнууд иргэдэд боловсралтай мэдлэгтэй болох тухай саналыг ерөнхийлөгчд дэвшүүлж байна. Хамгийн шилдэг шинжлэл бол хамгийн сайн уламжлал байдаг. Хамгийн авгай их нууц хамгийн эгэл зүйл байдгаа гэсэн томьёолоор энэ бичгийнхээ утга санааг хэлээ. Бурхны шашин бидний уламжлалт савыг бэлтгэх гэдэг том ажил байдаг. Альва нэг зүйлийг хүлээж авах чадварыг сав гэдгэ. Ард түмнийхээ савыг бэлтгэх, мөн сайхан зүйлийг үнэн зөвөр хүлээж авч түүнд тэмүүлдэг уран чадварыг тогтоох нь чухал гэдгийг тэрээр хүндсэн. Хүний хүмүнлэг ёс зүйтэй байдлыг боловсрал бүрэн тодорхойлж чадахгүй байна. Хэдий хэрдэн боловсралтай ч бусрамг үйл хийдэг хүмүүс байдаг. Тиймээс уламжлалт аргын тал болох эх орноо хайрладаг, нэгүүлсдэг, энэрдэг, уучилдаг, өршөөдөг талыг саналдаа тусгаж өглөө. Орчин үеийн боловсрал